Бизнес. Тэгэхээр бизнесийн их усүр таслагдах юм бол бизнес өөрөө таслагдана. Тийм учраас бидний хувьд энэ удаагийн аянаараа бол жинхэнэ эр хүн охидыг худалдаж авдаггүй гэсэн одоо ийм уриатай аян бол Монгол улстай яар эрчүүдтэй уриалж одоо ийм аяныг явуулж байна. Хүний наймаа хүчирхийллийг зогсооход залуус бидний хүчтэй дуу хоолой бодит оролцоо нэн чухал юм. Хүн хэзээ ч хаана ч худалдаалагдах ёсгүй. Жинхэнэ эр хүн охидыг худалдаж авдаггүй. Монгол залуус хүчирхийллийн эсрэг хамтдаа. Хүүхдүүд минь дээ. Хүн гэдэг чинь зарж арилждаг ил бараа биш шүү дээ. Хүн хүнэл хайрлаж амьдарцгаая.